Сайн уу цаана намайг Үүрэн Чаа гэдэг би Баян-Хонгор аймгийн Хогон цэг дээрээс та бүхэнд мэдчилж байна. Дэндүү нөл тайлтрам эхэллээгааз яг тийм. Энэ аимшигтай хог хаягдал нь шил лааз нь ихэнх хувийг эзэлж байна. Мөн малын шир, босд хог хаягдлууд ч гэсэн. Тэгвэл үүний шийдэл нь юу вэ? Бид өдөр тутамдаа бяцхан алхмыг хийж гиснээр энэ хог хаягдал цөөнгүй бага хувиар багасна яваад доо хүн нэг хөв өөрчлөгдөж байгаль дэлхийгээ 100% өөрчлөе. Хамтдаа нэгтгэцгээе. Өдөр тутамдаа бид томч байж жижиг хогийг жижиглж ихвэж хайснаар хог хаягдлын хэмжээ тодорхой хэмжээнд багасдаг. Би өдөр тутамдаа нэг удаагийн хэрэглэнээс татгалздаг. Чи татгалздаг уу? Яа татгалзах хэрэгтэй вэ гэж юу? Хондрог хаягдлын төрлөөс хамааран 50-аас 200 жил байх чигдэг бол зарим нь нарны гэрэл хүчтэй төрөгч бол батагаар маш удаан хугацаанд шингэдэг, зарим бүр шингэдэггүй. Амиргац. Яаж татгалзах вэ гэж юу? Хамгийн ихний алхам бол гялгууруудаа хайж даун тарыг хэрэглэх. Өдөр тутамдаа хунцар сав болон цаасан савыг хэрэглэхгүй байх. Үүний оронд усны сав, хоолны саваа хэрэглэх хэрэгтэй. Өдөр тутамдаа тогоо хэмнэж нарны гэрлээ ашиглах хэрэгтэй. Дөрөвт алхам бол унднёсаа хэмнэж өвших. Бид өдөр тутамдаа эдгээр дадал туршлагыг хийж өвчснээр эхлэгийг хамгаалж байгаа нэг их ном эсэх шүү. Та бид маргаашнаас эхэлнэ.